эрчим дэмжлэгээ болон хөнгөвчлөг тосломж үйлчилгээний шинжлэлийн талаар танилцуулъя. Даатгуулагч иргэн та эрхтэн системийн дутагдалд орж, эмчийн заалтаар зайлшгүй шаардлагаар эрчим дэмжлэгээний тасагт хэвтэн эмчилүүлэх хугацаанд эрчим дэмжлэгээ болон хөнгөвчлөг хэмжлэгээний зардлын бүрэлдэхүүнд хэрэгэлсэн эм, эмнэлгийн хэрэгсэл, эрхтэн орлуулах эмчилгээ, ажил бор, цус цусан бүтээгдэхүүн, эмчийн үйлдэлэг, бүх төрлийн оншлогоо шинжилгээний зардал болон сувилгын тосломж үйлчилгээ, хоолны зардал болон холбогдох босад бүх зардал иргэн танаас хамаарч төлбөр төлөгдөхгүй болохыг анхаараарай. Хэрв та дээрх тосломж үйлчилгээг авч хэвтэн эмчилүүлэх хугацаанд эрүүл мэндийн байгууллагаас хүссэн тодорхой эм, эмнэлгийн хэрэгсэл, өөрийн зардлаас авсан тохиолдолд тухайн эрүүл мэндийн байгууллагаас төлбөр төсөн төлбөрийн эх баримтын дагуу эргүүлэн авах боломжтой. Харин өөрийн хувийн хэрэгцээнд нийцүүлэн бэлтгэх иргэн таны хэрэглээний бүрэлдэхүүнүүд өвөнд хамаарахгүй болохыг анхаараарай.